нэвтрүүлгийн урлагийг авч хүрэлцээ ирсэнд тань маш баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ өрсөнд бас баярлж байна. За тэгэхээр та бүхэн өнөөдөр бас нэлээд өргөн цар хүрээнд ярилцах гэж байна. Сэдвээр юу гэвэл Монголчуудын цахим мэдлэг гэсэн энэ өргөн зүйл ярилцах гэж байна. Тэгэхээр одоо 1964-нд одоо бас 30-40 жилийн өмнө одоо дэлхийн хүн төрөлхтний төвөнд интернет цахим хэрэглээ нэвтрж орж ирсэн байна. Харин Монголд бүр хожуу би 1994 онд анх монголчууд интернет гэдэг зүйлийг хэрэглэж эхэлжээ. За анх нэвтрээд 20-30 жил өнгөрсөн ч гэсэн монголчуудын амьдрал өнөөдөр тухайн үед 500 хүн хэрэгжүүлсэн бол өнөөдөр 2014 онд харахад хүн амын маань нийтээс 70-80% нэвтрээ хэрэглэдэг болсон байна. Тэгэхээр энэ сэдвийг би өнөөдөр хүндэх нь бас тантай ярилцах нь таны мэдлэгийг бусдад түгээх нь хэрэгтэй юм болов уу гэсэн үгдээс энэ сэдвээр тантай ярилцах хүслээ. Тэгээд ерөөдөө нэвтрүүлэг хайхны асуултыг тавья. Саяхан буюу одоо жил болгоом юм уу да онлайн хэрэгжүүлэл олон улсын нэвслэлийн баг хуралгаж болдог. Энэ хуралдаан Монгол улсыг төлөөлөд оролцсон. Өөрсдийнхөө судалгааны ажлыг тавьсан тийм ээ. Тэгэхээр за энэ хурлын талаар танилцуулахаас өмнө ер нь онлайн хэрэгжүүлэл гэдэг үйлсбэрт ямар утгатай юм? Онлайн хэрэгжүүлэл гэдэг нь монголчууд яаж ойлгох вэ? Цүүлд үе одоо интернет ерөөдөө зөвхөн Монгол гэдэггүй дэлхийн нийтээр бас нэлээд төгөөмөл хэрэглээ болцсон. Аа энэ төгөөмөл хэрэглээтэй холбоотойгоор ахад цаана төгөөмөл хэрэглээний сан ер нь юу байв нөхөр хүмүүс интернетээр дамжуулаад үс бодлого илэрхийлэх дуу хоолойгоо өргөх гэдэг төрлийн эрхчлөлөг интернетээр эдлэх боломжтой байна л да. Аа гэтэл ахад тэр эрхчлөлөг интернетийн орчинд эдлж байгаа эрхчлөлөг хязгаарлах гэсэн тэр ордлогууд, янз бүрийн ордлогууд байна л да. Тэгэхээр энэ улс орнууд бол нэгдүгээр интернетийн эрхчлөлөг хязгаарлах нь өөрөө улс орны цаашдаа дэлхийн нийтийн өвчлөлт бол тийм таатай зүйл биш юм байна. Интернет эрхчлөлөг бол байх ёстой юм байна. Тийм учраас энэ хязгаарлах гэсэн аливаа орлогыг бид нар таслан зогсоох ёстой гэдэг байдлаар дэлхийн харьцангуй интернет өвсөнгөө хөгжлөлтөд нэг 30 орчим улс нэгдээд эвсэл байгуулсан л да. За энэ нэвслээс л одоо онлайн нэвчлэл гэдэг юм. Онлайн нэвчлэл гэдэг агуулга гарч иж байгаа юм. Тэгээд томьёолоо гаргаж байгаа. Энэ цаана юу вэ гэхээр интернет бол өөрөө хүний эрх хэрэгчлөгийг хэлэх нэг чухал талбар болчихжээ. Тэгэхээр хүний эрх хэрэгчлөгийг хязгаарлахгүй байх хэрэгтэй гэдгийн гол энэ цангиж байгаа нэр томьёо бол онлайн нэвчлэлийг хамгаалах гэдэг нь асуудал байна л да. Судалгаа гарсан байна. Нэг судалгаа гарсан байна. За монголчуудын одоо нийт хүн амын 70-80% интернетийг идэвхтэй хэрэглэж байна. Насныхын ангилаар авч үзэх юм бол 18-35 насныхан бүр идэвхтэй хэрэглэдэг юм байна. За монголчуудын дээлийн хонтог сайтууд мэдээж Facebook, Twitter, YouTube, Instagram. За ерөнхийдөө бол энэ дөрвөн сайтаар одоо юу гэдгийг интернетийг төсөөлдөг хүмүүс бас нийтлэг нийтэлтэй байгаад байгаа шүү. А нөгөө тэгвэр насан туршийн сайт руу хандж байгаа хандлага маш их гарсан Монгол улсын хэмжээнд. За тэгээд энийг бол одоо нөгөө манай дээр дөрвөн хүмүүс авч үзээ саяхны саяхнаас л одоо ийм их сайтуудыг хаач хэлсэн. А энэ нэвсэл бол одоо интернет хэрэгчлөө хүн болгонд олгож байна. Интернет хэрэгчлөө хүн болгонд ингээд олгосноор интернет гэдэг чинь бол одоо ингээд хязгааргүй мэдээлэл их ус болчихж шээ. Тэгэхээр эндээс одоо би ч юм уу та ч юм уу одоо хин ч вэ буруу зөв бүхэл мэдээлэл энийг дор ингээд авах боломж үүдчлээ л дээ. Тэгэхээр буруу мэдээллийг яаж хүмүүст өгөх байх вэ? Зөв мэдээллийг яаж хүмүүст өгөх үү? Тэгэхээр интернетийн зөв хэрэглээ гэж яг юу хэлэх вэ? Тэгэхээр та сайн хэллээ. Монголчуудын ялангуяа залуучдын ихэнх нь насны хүрээ зориулсан вэбсайтыг үздэг. Тэр нь ихэнх цагаа зарцуулж байна гэдэг. Ер нь бол дэлхийн нийтээр нийт одоо вэбсайтын тавыг авч үзэх юм бол 70-80% нь өөрөө насны хүрээ зориулсан вэбсайт гэдэг юм байна. А тэгэхээр тэр 20-30% вэбсайт бол бас хүмүүсийн боловсрол тустай, зохистой хэрэглээнд хамааралтай тийм вэбсайтууд байна л да. Тэгэхээр ер нь бид нар интернетийг яах гэж хэрэглэдэг юм бэ? Интернет хэрэглэх нь ер нь ямар ач холбогдолтой юм бэ? Ашиг тустай юм бэ гэдэг талаар тийм боловсрол болох зүйл ер нь анхаасаа хоцрогдсон. Яг үнэ. Тэгэл холбоотой. Тухайлбал 10 жилийн хүүхдүүд ерөөдөө мэдээлэл зүгээр хичээлд ордог. Тэр бол одоо компьютероо яаж саах юм, компьютер яаж хэрэглэх юм саах юм байдаг болохоос интернет гэдэг шиг өөр ийм юм эрсдлүүдтэй. Энэс яаж өөрийгөө хамгаалах вэ гэдэг нь ерөөд орхигчдаг. Тэгэхээр энэ боловсролыг хаанаас олж авах юм бэ гэдэг асуудал гарах хэвээр тийм байна. Тий. Аа миний зүгээр ажилтаар бол нэгдүгээр нь яг 10 жилийн хөвгөлүүд төр хичээл дээр нь зааж өгч болж байна. Аа. За хоёрдугаар нь хичээл дээр тийм заалгаагүй хүмүүс ер нь бол зөвхөн хэрэглэгийг өөрөө л олж авах боломжтой болж байгаа юм л да. За тухайлбал интернетийн зөвхөн хэрэглээний нэг асуудал нь өөрөө нууцаа бусдад алдах асуудал гэдэг. Хувийн хувийн нууцаа.
Тэгэхээр Монголын хувь хүний нууцын тухай хуулиар бол хувь хүний нууцаа өөрөө хамгаална гэж заадаг ч гэдэг. Тэгээ таны нууцыг хамгаалах нь төрийн үүр гэхээс таны өөрийнх нь үүр болчих юм л та. Тэгэхээр интернет явчихын би нууцаа яаж хамгаалах вэ гэдэг асуудлыг өөрөө хариуцна. Тэгэд одоо интернет орчинд бол бүх юм бас тийм нууцгүй гэж хэлж болохгүй болохгүй. Тодорхой нууцлыг хангах тохиргоонууд байж дэр. Тэр тохиргоог өөрөө олж үзнэ гэсэн үг л дээ. Гэхдээ харамсалтай нь өөрөө интернетийн бүх одоо тохиргоо үйлчлэгэнүүдийн хувьд бол ихэнх нь англи хэл дээр үүдэг. Тэгэхээр бол монголчуудын хувьд бол англи хэл дээр их зүйлийг тэгж ухаж төнхөөд тохиргоог нь одоо олж мэдэх зүйл бол хязгаарлагт нь л л да. Тэгэхээр бол монгол хэл дээр тэр контентыг бий болгож түгээх, танилцуулах асуудал нэр гарч ирж байгаа. Монгол дээр интернетийг юм яаж өгсөй хэрэглэх юм бэ? Нөгөө интернет танд одоо ямар тийм үр өгөөж авчрах юм бэ гэдэг асуудлууд байх хэрэгтэй. За манайд бол ерөөдөө интернет харьцангуй нээлттэй байгаа. Харьцангуй тийм задгай хэрэгслүүдтэй болчихж байгаа юм. Улс орнууд тодорхой улсууд бол нөгөө интернетэд хэрэгчлөөгөө яаж зохистой хэлэх тэр боловсрал олох гэхээс илүү шууд хязгаарлалтуудыг явуулдаг. За ер нь манай нэр чинь нууцын мэдээллийг одоо яаж зохистой хэрэглэх талаар ойлголт байхгүй. Тэгм учраас энэ мэдээлэл задруулахаас нь сэргийлдэх тодорхой юм уу хаашаа гэдэг ийм байдлаар очдог. Тэг. А манайх бол ер нь бол одоогийн байдлаар хааж боох зүйл бол харьцангуй бага. А харин мэдээлэл олох чиглэлээр үйл ажиллагаа ерөөд эрчимж эхэлж байгаа юм л да. Одоо нь. Тийм. Энэ үүд энэ нь зөв юм аа гэж бодож байгаа. Шууд хааж боосноор яагаад миний мэдээлэл хаагдчихоо? Яагаад миний интернет хэрэглээ хязгаарлагдчихоо гэдэг юм ойлгож хүлээж авахгүй өөрөө хаачлаа гэдэг өнгөрдөг. Яагаад таах гэдэг юм? Яагаад таагаад байгаа юм гэдэг юм аа танилцуулах хэрэгтэй болчих юм байна. Шалтгааны хүмүүс шалтгааны нэг хэлэх ойлгох хэрэгтэй авах юм тийм. За ер нь бол өнөөдөр би тантай ярилцах ярилцлагын 3 чиглэлд хувааж иргэдтэй мэдээлэл олохыг хүссэн юм. За мэдээж одоо интернетийн зөв хэрэглээ, за монголчууд тулгардаг асуудлууд, за интернетийн аюулгүй байдал гэж юу юм, интернетийн хөүлэгч орчин гэж юу байдаг юм. За үүнийг энэ 3 энэ мэдээллүүдийг за иргэд, байгууллагууд, цааш улс орны хэмжээнд гэх юм уу нэр тэмэл хуваагаад л ярилцъя гэж бодлоо. Бид нэр интернетийг хэрэглэхдээ энэ болохгүй мэдээлэлээс өөрсдөө хэрхэн хамгаалах хэрэгтэй юм бэ? Ялангуяа иргэд одоо юу нь болохгүй мэдээлэлд оролцох хоолмаас хүн залилуулдаг интернетийн янз бүрийн гэмтэргүүд гарч ийш бэлгийн дарамтууд гарч ийн мөнгө төргөө хамаг мэдээлэлээ хүнд алдах гэ та түрүүн хэллээ. Тэгээ энэ бол одоо нэг мэдхгүйгээс болж байна. Интернетийг зөв ашиглаж чадахгүйгээс болж байна. Ирэх цод хууль ирэх цод мэдлгүйгээс болж байна. Олон шалтгаан байгаа хэл та. Тэгэхээр ер нь асуултын цөм нь өөрөө мэдээлэл хэрэг чухал юм бэ? Мэдээлэл ямар үнцэнтэй юм гэдэг ер нь очдог л доо. Одоо орчин үед ер нь бууз өвсгийн данк хийхээс илүү мэдээллийн дан бас улс орнууд хийдэг болсон байна. Тэгэхээр нэгэнт мэдээлэл хэрэг чухал юм бэ? Одоо тийм хогон мэдээлэл гэж юу юм? Хогон мэдээлэл авахснаар одоо ямар зөвхөр гүр тааварт энэ гэдэг бол бас ойлгох шаардлага байдаг л да. Тэгэхээр нэгэнт интернетийн орчинд өөрөө бүхэл юмний цогц холимог байдаг. За тэн дээр бол бүх төрлийн мэдээлэл байна. Сайн мэдээлэл, сар мэдээлэл байна. А тэгэхээр бол нэгэнт миний хэрэглэж байгаа энэ орчин, миний байгаа энэ цахим орчинд маань яг л энэ бид нэр бот амьдрал дээр үүсэх сайн муу хүмүүс нь байна. Тийм учраас би бол муу хүмүүстэй таарах болцоотой юм байна. Тийм учраас би өөрөө муу хүмүүсээс яаж хамаалах вэ? Мэдээлэл яаж нууцлах вэ гэдэг энэ боловсрал уу зайшгүй хэрэгтэй. Гэхдээ бас түрүү хэлсэн шиг одоо ийм боловсрал бол нэгдүгээр байхгүй тоо албатайгаар бол одоо бүх мэдээлэл интернет орчинд ингэж төвөгдөг тийм асуудлууд бол нэлээд дийлэнх нь нэлээд байгаа. За, ер нь ямар ямар байдлаар энэ зохисгүй мэдээлэл олж авч байна вэ? Зохисгүй хэрэглээ байна уу гэхээр ер нь бол одоо за энд Facebook дээр аваад үсэх юм бол танихгүй хүн ингээд найзаараа нэмждэг. Тэгэхээр нөгөө танихгүй хүмүүс маань таны мэдээлэл ашиглаад одоо ялдаг байдлаар дарамтлах за хувийн мэдээлэл нь олж аваад одоо мөнгө төгрөг нэхэх ч юм авах заллах тэр асуудлууд байдаг. Эсвэл ингээд за шалангуяа охинуудын үүд авч үзэх юм бол одоо хамаг гоё гэсэн зургуудаа тавьчихдаг. За тэгэнгүүт олон нийт зургуудаа тавьчихдаг. Тэр зургийг нь одоо хин нэгэн олж аваад өөр нэг вебсайт дээр
цаггийн тусламж авнаа гэдээ усны дугаар нь тавьчихдаг. Тэгмээд өөрөө мэдээгүй байтал одоо авчруу нэг хүмүүс салхаад иддик. Тэгээд ахад эсвэл өөрхөн зургуудаар ахад нэг өөр хайг үүсгэж хүмүүсийг төөрөдүүлээд таньдаг найз нөхөд нь өөрийнх нь өөрөө юм шиг нь мэдээл өгөө тэгж хуурдаг, мэхэлдэг. Тэгээд нэгт найцаа гэж бодсон хүнийс одоо мэдээлэл олж авдаг. Тийм бас төгөөмөл арга байна. Тэгэхээр нэгдүгürt за ямар миний интернет орсон бүх зүйл бус төвөнд ер нь бол хөрнө. Бус төвөнд олж авах нь гэдэг тооцоод ямар мэдээлэл интернет тавих юм, ямар хүмүүст үзүүлэх вэ гэдэг асуудал бас чухал болж байгаа юм. Тэгээд ерөөсөө бүх хувийн мэдээлэл интернет оруулах болохгүй гэдэг бол бас худлаа. Тий. За би энэ зураг бол миний хамаатан найз нөхдөд зориулах гэсэн зураг байна. Нэг зөвхөн тедэртэй үзүүлээ. А энэ бол яг хуу тийм ач холбогдолтой мэдээлэл зураг биш. Олон нийтэд үзүүлэхдээ болохгүй юм өө гэдэг ч юм уу. Тийм тохиргоонуудаа хийх хэрэгтэй болж байна л да. Тэрнтэй холбоотой энэ өөрчлөлтүүд үүсдэг. Тэгэхээр нэгдүгээр тул нь мэдээлэл ангилах хинд үзүүлэх гэдэг сонгож хөвшигтнээ асуулт чухал очиж байгаа. Тий. Үүнээсээ л одоо бидний нэг аюулгүй байдал чинь мөрдөж эхлэх юм шүү дээ. Энэ алхмуудаас эхлэх гэдэг тийм ээ. Тий. Та бүхэн түрүүн ярьсан л да одоо хяналт гэдэг зүйл дээр. Долоон улс орны жишгүүд байдаг юм байна. Одоо манай урд хойд хуршууд одоо ард иргэдэд интернетийн хяналтыг хэрхэн тогтоож байна. Энэ нь одоо хяналт тавьснаар ямар сөрөгдөлтэй иргэдэлтэй юм гэдэг юм уу? Харин монголчуудын хувьд энэ хяналт хэрэгтэй юу? Интернетийн хяналт монголчуудад нөхөр хэрэгтэй юу? А миний хувьд би зурхуу хүний хувьд боддог байхгүй. Биднэрт интернетийн хяналт хэрэгтэй юм байна. Яагаад хэрэгтэй вэ гэхээр бид нар одоохонд интернетийг зөв зөвхөстэй ашиглаж чадахгүй байна тий. Тийм ашиглах мэдлэг мэдэгдэхгүй одоогор суугаагүй болов. Тэгэхээр тэр болтол нь одоо юу гэдэг интернетийг зохистой хэрэглэх хяналт хэрэгтэй болов гэж бодох юм. Таны хувьд. А за. Миний хувьд бол арай өөр бодолтой байна л да. За интернетийг хяна гэхээр ер нь бол бүх интернетийн хэрэглээ ер нь хязгаарлагдаад явчихж байгаа юм л да. За. Ер нь бол интернетийг хэрэгжилж а энэ бол тийм энэ болохгүй юм байна гэдэг арга замуудаар мэдэх баг. Тэрнээс ерөөсөөл хэрэглэх боломж нь хаачаар сурах системээр сурах боломжгүй. А хоёрдугаар хүний хэрэгслээс талаас авч үзэх юм бол интернет маань өөрөө үйлс бодлоо, ажлууд илэрхийлэх, хэвлэн нийтлэх, мэдээлэл олж авах, түгээх гэдэг маш олон эрхийн тэр батлага нь болж байгаа. Тэгэхээр интернетийг хязгаарлах гэдэг маань бол өөрөө тэр эрхчлөлийг хязгаарлах арга замаар орчдөг л доо. За нүүбэс 2013 онд одоо цахим орчинд нууцлыг хангах тухай гэдэг нэг тогтоол гаргасан. Тэндэр бол ер нь бол интернет одоо хэрэгжчихээ эрхчлөлийг хязгаарлаж болохгүй. Яг гоо тэр эрхчлөлийг нэг одоо хохирох гэсэн орлогууд бол байгаа. А тэрнтэй тэмцэх хэрэгтэй болохоос биш интернетийг хязгаарлаж болохгүй гэдэг нэг 2013 онд тогтоол гаргасан байдаг л доо. Тэгэхээр нүүбийн хэмжээнд ер нь дэлхийн нийтийн хэмжээнд хэрэгжих тийм тогтоол байна. Монгол улсаас нүүбийн бүрэлдэхүүн гишүүн улсын хувьд бол бас тэр тогтоолыг мөрдөх нь зүйтэй. А хэрвээ жинлээд үзэх юм бол интернетийн зохисгүй хэрэглээрнээс гарч байгаа үр дагаврууд ихэд интернетийг зохистой хэрэглэж байгаа интернетээр дамжуулж эрхээ хэдлж байгаа энэ хоёр юм авч үзэх юм бол интернетээр дамжуулж эрхээ хэдлж байгаа байдлын үлдэг давмгаа авч байгаа. А интернетийн зохисгүй хэрэглээтэй холбоотой зөрүү үр дагаврууд бол байгаа. Тэр үл өөрөө яг интернет хэрэгслийг хязгаарлах тэр хэмжээнд очсон гэм хөрхөө тэр хэмжээнд хөрөх бас ноцтой асуудал биш болчихж байгаа. Аа тэр интернетэн зөвсгөө хэрэглээс болж тэр очирж байгаа тэр хөрөл үр дагаварыг бол харцсангүй төрийн байгууллал бол өөрөө хариуцах хэрэгтэй болчих юм л да. Монголын үндсэн хуульд бол төр хүний хэрэгслийг одоо зөрчигдөхөөс хамгаалах тэр бүхэл арга хэмжээ авах ёстой гэж заагдчихж байгаа. Тэгэхээр тэр өөрөө тэр зөрчигдөхөөс хамгаалах арга хэмжээ авахгүйгээр тэр арга хэмжээгээ хялбарчлаад ерөөсөө хаачих гэдэг бол интернетийг хязгаарлах гэдэг бол бас болохгүй болохгүй. Тэгээд захуу залхуурсан буруу арга хэмжээ болчихж байгаа юм л да. Тэгэхээр тэр эрхчлөө интернет зөрчлөөс хамгаалах тэр үүргийнхээ дагуу бол интернетийг яаж зөвхөстэй хамгаалах юм гэдэг тэр босрал олох үйл ажиллагаануудаа маш сайн хийхсэл болчихж байгаа юм л да. За харьцаал бол цэцүүл хорон дээр авч үзэх юм бол ерөөдөө интернетийг бас хязгаарлах чиг үүрэг гэн байдаг тэр их боломж нь байдаг байгууллага л да. Тэр одоо хязгаарлагддаг байсан бол одоо болоод өөрөө одоо цохол бол Happy Webs MN, Cyber Safety MN гэдэг тухайлбал вебсайт гаргаад тэр хариуцсан ажилтан болоод төсөв гаргаад интер иргэдэд одоо интернетэд яаж зохистой хэрэглэх бий болох юм та яаж интернетийг зохистой хэрэглэх вэ гэдэг тэр босрал олох үйл ажиллагаа сүүлийн 2-3 жилд нэмэгдүүлж эхэлж байна л да. Нэг би хувьч удаач хавд бас төвшөл юм болоо гэж харж байна.
Ер нь дэлхийн нийтийн хандлагын ч гэсэн хааж боохоо ер нь бол дэмжихгүй байна. А та хааж боохоос илүү төгсөө хэрэглэгийг нь дэмжих тэр ажиллагаа эрчимжүүлээ гэдэг хандлага руу орсон. Гэтэ энэ иргэдэд ерхэт одоо над босрал олгооч гэж хүлээн зовоохоос илүү өөрөө бас босрал олж авах тэр арга зам руу явах хэрэгтэй л да. Тэгэлгүй хотоо интернет одоо энэ интернет гэдэг зүйл одоо монголчууд амьдрал дээр эргэж сайхан зүйл маш олон байгаа. А тэгэлэл нийгэмд тусламж байгаа олон асуудлуудыг ил дотор нийтэлдэг тий. Эрхэн зөрчиж байгаа юм шиг миний их ингэ зөрчлөө гэдээ ил дотор хэлдэг болсон. Тэрэнд нь анхаарал хандуулж чаддаг болсон. Урд нь бид тэгж чаддаг үл байлаа шүү дээ тий. Одоо нөгөө шилэн болох хэвээр, тод болох хэвээр, нэлт болох хэвээр гэдгийг одоо технологи цэвэрлээс интернетийн арга хэлбэрээр л одоо нэвтрүүлж эхэлж байгаа. Энэ бол үнэхээр аваа штэ зүйл. Байгуулах гэсэн зүйл рүү орёо. Одоо Монголд аж ахуйн нэгж байгууллагууд маш олон болсон. За жижиг том гэлтгүй бүгдээ л компьютертэй байд интернет толгойдаа сүлжээ ашиглаад ажил төрлөө ямар нэг юм байдлаар явуулчихна. Нөгөө л нөгөө бүх юм ингэ хэрэгж болоод байдаг. Бүх интернет ашиглаад байдаг. Хамгийн ард талтайгаа нөгөө аюулгүй байдал чинь их тийм хөнгөн явагдаад байгаа юм болов уу? Одоо би нэг зүйл сонссон л доо. Хотын төвүүд төр задгаа Wi-Fi сүлжээнээс л одоо ингээд тийм мэдээлэл алдагддаг. Тийм боломжтой байдаг хэрэг. Бид нар одоо өөрсдийнхөө мэдээллийг бүрэн дүрэн алдах тийм боломжтой. Яг одоо та бүхэн сууж байгаа энэ орчинд задгаа Wi-Fi сүлжээ байж байна. Ийшээ би Facebook, Twitter-ээр орлоо. Магадгүй нэг жоохон энэ тал дээр төлхөө мэдлэгтэй боломжтой. За бас нэг мохон муу санаатай юм бол одоо тэгээд сүлжээгээр нь ороод миний мэдээлэл авах ийм боломж байдаг гэсэн үг. Тэгэхээр ер нь бол одоо дайршлагдж байгаа өнөө үед Монголд маш олон байгууллагууд гадаад харилцаатай болж эхэлж байна л да. Тухайлбал одоо гэрээлчлээ одоо хуучин бол ингээд нэг газар уулзаад хоёр цаглан хариуцлага зураад тэгээд ингээд өгч авалцаад явдаг гэсэн бол одоо гэрээлчлээ одоо харилцах бичиг баримтаа бүгдийг интернетээр амжуулдаг болчихчих. Энэ цаг хугацаа хожиж байна. Зарлал мөн хожиж байна. Гэтэл энийг дагаад ингээд бас асуудлууд байна. Тохиолбол нөгөө харилцагч нь одоо манай банк дансны дугаар өөрчлөгдсөн. Таних одоо ажлын хөлс төлбөрөө энэ данс руу явуулаа гэд хуучин өгч авалцдаг байна л да. Төлбөр мөнгөө тийм мэйлэр харилцдаг. А гэтэл байгууллагууд бол нөгөө харилцагчаа гэж итгэхэд өөр хүн рүү мөнгө шилжүүлчихдэг эрсдэл одоо Монголд нэлээд гарах болсон. Тохиолбол өөр бол аль байгууллагатай ямар асуудлаар гэрээ байгуулсан гэдэг мэдээлэл нь ямар нэг байдлаар ил болсонтой холбоотойгоор одоо муу санаатнууд тэрийг ашиглаж байна л да. За тохиолбол А гэдэг байгууллага Б гэдэг байгууллагатай одоо харилцаатай гэдэг нь мэдчихэд Б гэдэг байгууллагыг нэрийн өмнөөс одоо мэйл хаягийн дуурайгаад А байгууллага руу явуулчлаа л да. Ийм юм шалтгаанаар манай дансны дугаар өөрчлөгдсөн. За дараагийн ажлын хөлс энэ данс руу явуулаарай гэнгүүт нөгөө мөнгө шилжүүлэхгүй нэ анзаарлыг явуулчихдаг. Яаж хаягийг нь өөрчилчих нөхөр мэйл хаяг дээр нэг цэг тавьчихдаг ч юм ард нэгэн тоо тавьчихдаг ч юм уу. Тэ. А бүх байгууллага мэдээж мэдээллийн технологийн хилцэс албатай байх бол болцоо байхгүй. Тэгээ том ерөөдөө томоохон аж ахуйн нэгжүүдүүд тийм зүйл бай. Тэр нь харьцангуй гадны хадлаг, гадны тэр мэдээллийн технологийн асуудлууд ер нь бол шинжилэн дүгнэл шинжилэн судлаад арга хэмжээ авч байгаа юм л да. А тийм байхгүй жижиг байгууллагууд бол өөрсдөө л ингэж зөв мэйл руу юм явуулах гэж байна уу, зөв данс руу юм явуулах гэж байна уу гэдэг шалах хэрэгтэй болчихно. Тэгэхээр одоо шинэ тухайлбал хуучин мэдээллийн технологийн асуудал зөвхөн мэдээллийн технологи ажилтнал асуудал юм шиг боддог болсон. А гэтэл одоохот мөнгө шилжүүлэх эрхтэй нягтлангийн асуудал болж эхэлж штэ. Хуучин дээр зөвхөн тоондоо сайн зөвхөн тоогоо л мэдгэстэй бол хангалттай байсан бол одоо дахиад одоо миний харилцагч өөрөө мэйл хаяг нь зөв байна уу, буруу байна уу гэдэг шалах хэрэгтэй болж эхэлж чад. Захирлын хувьд ч гэсэн захирлаг буюу байгууллагын даргаын хувьд ч гэсэн одоо энэ асуудал бас чухал болж байгаа. Би одоо үнэхээр та зөвхөн нягтлнаар харьцахгүй зөвхөн руу нь харьцдаг мэйл явуулдаг захирал нь одоо доор байгаа ажилтнууд одоо энэ хаяг руу дансны өөрчлөгдсөн юм байна. Одоо мөнгө нь энэрүү шилжүүлгээ шийдчихдэг бол захирал зөвшөөрөх юм чинь ингээд мөнгө шилжүүлчих бас асуудалтай. Тэгэхээр мэдээллийн технологийн асуудал зөвхөн мэдээллийн технологийн мэрэгжлийн асуудал тэр байгууллагад ажиллаж байгаа компьютер ашиглаж байгаа бүхний асуудал болчихж байгаа юм. Тэгэхээр байгууллагын хувьд бол өөрөө бүх одоо бохон байгууллагад ажиллаж байгаа үндэ
мэдээллийн аюулгүй байдал гэдэг чинь юм онцлогтой. Манайх мэдээллийн аюулгүй байдлын эрсдлээ ингэж сайжруулах, тооцож сайжруулах хэрэгтэй. Нэг ийм мэдээллийн технологийн эрсдэл гарлаа гэд байгууллагад ямар их хөлт учрах вэ гэдэг ойлголдог. Тийм юм зөвлөгөө хэрэгтэй болчихж байгаа юм. Тэ. Энэ толботой байгууллагад ерхдөө бас сургалт авдаг болсон байна. Ажлуудаа одоо дотоод журмаас өөрчлөлт оруулж гисэн байна л да. Тухайлбал одоо хөдөлмөрийн дотоод журм дээр ингээд хууч боломжтой зүйл одоо та ажил таслуул тэгээд ингэнэ гэдэг юм байсан бол таны хэрэглэж байгаа мэйл хаяг компьютер бол байгуулах юм ч өө. Та энэ байгуулгын мэдээлэлээр явж байгаа зүйлийг хувьтай ашиглаж болохгүй, олон нийтийн сүлжээнд оруулж болохгүй. Та ажлыг зөвхөн байгуулгын хаягаар л явуулах хэрэгтэй гэдэг хандлагаар орчлоо гэсэн шаардлага тавьсан. Одоо байгуулгын ажлыг одоо хувийн яг хоо мэйл хаягаар явуулах гэж болохгүй, эрсдэлтэй очиж байгаа юм л да. Яг хоо мэйл хаяг бас тийм найдвартай зүйл биш болоод бас нэлээд олон жил очлоо. Гэтэл одоо зөвхөн байгуулгын нэг хүнд нэр ус солицоход яг хоо мэйл хаяг өгчих юм бол миний хувьд ихтэл бас алдрах юм, талдрага орж байгаа юм. За энэ өнөрөө шиг би мэйл яваач гэж миний мэйлээг очих болоо. Энэ өнөрөө би алдруулж юм уу? Чухал файл яваалч болох юм болоо гэж эргэлзээд өрж эхэлж байна л да. Тэгэхээр байгууллагууд ямар ч өөрөнгө гэсэн мэйл хаягууд бол тайвалж эхэлж байна. Тэрийг бас тэрүүр ажил хэрэг явуулах нь зөв юм а гэдэг ойлгож эхэлж байна л да. Тэгэл байха. Тэгэхээр та бүхэн түр ярилцлага эхлүүлэх юм ярьж ирсэн шүү дээ. Ер нь одоо нууц гэж юу юм те? Нууц гэдгийг одоо хүмүүс мэдэхгүйгээр нууцыг нууц биш болгодог ч гэх юм уу. Одоо нэг юм хүн явж ирсэн шүү дээ. Эндээс би байх ярих гэж байна гэхээр та бол одоо кибер гэдгийг аюулгүй байдал талаар нэлээх судалсан хүн. Тэгэхээр би одоо улс орны хэмжээнд одоо олон улсын жишээ тулгуурсан зүйлийг тань асуух гэсэн. Одоо та төрүүлсэн шүү дээ. Одоо цэрэг зэвсэр дайтахаас илүү мэдээлэлээр дайтдаг болчихсон юм цаг үе ирчихжээ. Энэ цаг үед дэлхийн хэмжээний мэдээллийн 900-д дэлхийн хэмжээний аюулгүй байдлын том тогтолцоонд монголчууд орж чадж гэнэ үү? Монголчууд хөл хөдлөж болох чадж гэнэ үү? Монгол улс өөрсдийнхөө кибер халдлагаас аюулгүй байдлаа хэрхэн хамгаалж чадж байгаа вэ? Энэ төвшин хаана явж байгаа юм бэ? За тэгэхээр Монгол улс хүрээний кибер хамгаалалтын төвшинд хаана яв юм бэ гэдэг асуудал заашгүй тавигдж байгаа л да. Тэгэхээр олон улсын цэглэл холбооны байгууллага гэж байгаа. Өвгөнд төрөлсөн байгууллага. Эндээс улс орнуудын кибер аюулгүй байдлын төвшинг индексээр гаргасан байх лээ л да. Тэргээр Монгол улс ерхдөө байрвал нэлээд хойшоогоо дунд тавьцал байгаа. Дэлхийн орнууд таарцуулах юм бол за манай хоёр хөршүүл нэлээд урд байгаа. Орос улмын улс тосоо Орос улмын улс одоо хятад улс ингээд урд нь байгаа. Бүгд нэр солонгос улсууд бас нэлээд урд байгаа. Ингээд энэ нь Монгол улс юм ягаад ингэ хойш орч байгаа гэдэг асуудал бол гарч ирнэ л дээ. Тэгэхээр саяны дээр индекс буюу байрыг гаргахад нэг 5 үзүүлэлтээр гаргасан байдаг. За. Дөрөв кибер аюулгүй байдлын хууль эрх зүйн орчны зохицуулалт нь ямар байна вэ? Аа. Ахад ер нь байгууллага нэгжийн зохион байгуулалт нь ямар байна вэ? Аа. За тэгээд төсөв санхүүгийн асуудал нь ямар байд юм бэ? За. За. Хоёр дахь нь хүн нөөцийн ур чадвар, хүн нөөцийн асуудал нь хэрэг үед юм бэ? Аа. За 5 дахь төр иргэдэх нь одоо зан үйл хөрний хэрэг байна вэ гэдэг. Аа. Нэг 5 үзүүл төр гаргасан байдаг л да. Тий. Одоо Монгол улсыг ерөөдөө хойш нь ухрааж байгаа зүйл бол ерөөдөө 2-3 үзүүлэлтээр ухрааж байгаа. За. Тэр нь юу гэхээр нэгдүгээр кибер байдлын бодлого эрх зүйн зохицуулалт бол хангалтгүй байна гэдэг үзсэн байдаг л да. Аа. За, ямар улсууд ингээд эрх зүйн зохицуулалт нь сайн гэдээ урагшаа орчоо гэдээ аваад үзэхээ. Кибер гэмтрүүдтэй тэмцэх конец гэж байдаг. За. А 2004 оноос хүчин төгөлдөр үүсэж байгаа Будапештийн конец гэдэг Европын зөвлөс гаргасан. Тэр конец болохоор тэр конец нэгж орц улс орнууд өөрөө кибер гэмтрүүдтэй тэмцэх асуудлаар хамтарч ажиллах хоорондоо ингээ 24 цаг 7 хоног тасралтгүй мэдээлэл солих тэр боломж олгосон конец юм л да. Тэрэнд нэгдэж орц улс орнууд өөрөө ирсэн зөвсөлт нь сайн гэдгээр нь урагш явчих. За Монгол улсын хувьд өөрөө миний авсан мэдээлэл дээр энэ конст бол нэгдж орхон зүйтэй юм байна гэд. Хувь зүй яамнаас ажлын хэсэг гараад цагдаагийн байгууллага өөрөө санаачлаад энэ конст нэгдж орхоор ажиллаж байгаа юм байна. Аа. Тэг. За, олон улсын хамтаа ажиллагааны хувьд авч үзэх юм бол бас энэ зүйлтер хойш хурцсан байгаа юм л да. Тэг. Яагаад гэхээр ер нь улс орнууд нь кибер байлгүй байдал хангах асуудлаар хоорондоо хамтарч ажиллаад эхэлчихжээ. За, тухайлбал Америк, Хятад хоёр хоорондоо хамтарч ажиллаж байна. Агуулгын юу гэхээр
харьцан нэг нэрвэ давтлахгүй шүү, кибер давтлахгүй шүү гэдэг тэр асуултаа тохирч байна. Бас Азийн улс орнууд нэгдэж эхэлж байна. Япон, Солонгос, Хятад гэдэг энэ улсууд одоо Азийн хавьд кибер айлгуудлаа хамгаалыг хамтарч ажиллаж эхэлж байна. За мөн Орос холбооны улс Хятад хоёр одоо өөрсдөө хамгаалах асуудлаар бусад баруунны орнуудаас хамгаалах асуудлаар хамтарч ажиллаж байна. А Япон, Эстон хоёр хамтарч ажиллаж байна. Тохиолдол Япон 2020 онд Олимпиадтай холбоотой манай кибер айлгуудыг сайжруулах талаар хамтарч ажиллаа чиг Эстон санал тавиад Эстон улс хамтарч байна. Улс орнууд ерөөдөө ингээд хоёр болон гурван талд олон улсын хамтын ажиллагаануудыг хийгээд эхэлсэн байна л да. Харин монголчуудын үед. Харин монголчуудын үед бол энэ байдал хангалтгүй байна. За. За тохиолдол кибер айлгуудын асуудлаар Оростой Хятадтай тодорхой хамтын ажиллагаа байхгүй. За сүүлд нэгдхийн ерхэн сайд ирсэн. Тэр үед яг кибер айлгуудын асуудлаар хамтарч ажиллах гэдэг тохирсон зүйл байлээ. Энийг эс тооцвол ер нь бусад улс ортой хамтарч ажиллаж байгаа зүйл харагдахгүй юм л да. Тэгэхээр Монгол улс ер нь саний ер нь бол кибер айлгын байдлын төвшингээр тэргүүлж байгаа нэг 10 улс байна л да. Америк нэгдсэн улс, манай хоёр хөрш, Япон, Эстон, Австрал, бүгд нэр Солонгос улс гэдэг. Энэ улсуудтай нэгдүгээр цаашгүй хамтарч ажиллах шаардлага байгаа юм байна. А хоёрдугаар энэ улсуудаас бас туршлага судлах зүйлсүүд байх хэрэгтэй. Юу нэг хаа манай хамтарч ажиллах хэд нөгөө усд ч өөр хамтарч ажиллах зөвшөөрөхгүй гэдэг асуудал байна. За Орос хятадын тэр кибер айлгуудын бодлого бичиг баримтууд нь үзэхээрвэл манай улс бол одоо холбоосын төвшөнд хамтарч ажилланаа. Хамтарч ажиллах усд бол нээлттэй гэж заагаад өгсөн юм байна. Тэгэхээр манайх доор хашин хоёр хүчтэй кибер айлгуудын асуудлаар хамтарч ажиллах нь бол зайлшгүй чухал асуудал болчихж байгаа. Тэгэхээр төрөний нөгөө харилцаа холбооны олон улсын захлал холбооны байгууллаас гаргасан индекс нэгдүгээр урагшлуулах хэрэгтэй юм байна. Байраа ахиулъя. Энэ хүрээндээ өөрөө одоо тодорхой улс орнуудтай хамтарч ажиллах хэрэгтэй байна. Хүний нөөцийг бэлдэх хэрэгтэй байна. Хууль эрх зүйн зохицуултаа сайжруулах хэрэгтэй болчихж байгаа юм. Эдгээр арилгахуудыг хийхгүйгээр бол манайх бол кибер айлгуулын төвшин хангалтгүй. Улмаар кибер айлгуул өөрөө өнөөдөр бүх харилцаа холбоонд зайлшгүй хамааралтай тулгуур асуудал болсон байдаг. Кибер айлгуул хангалтгүй байлаа гэхэд манайх одоо хөрөнгө оруулалт нааш өрөөдрөө бид нар хөрөнгө оруулалт шүглэж авъя гэж ярилаач гэсэн. Кибер айлгуул байдал мэдээллийн айлгуул байдал нь өөрөө хангалтгүй бас улс орнууд бол тийм ч таатай хандахгүй. Ийм байдалд очиж байгаа юм. Тэр нэг юм оногой байдаг л та. А Америкийн тагнууллын ажилтнууд ингээд нэг дор цуглаад зөвлөгөө хийжтэй. За. Чи Монголд ажиллажсан тагнууллахаар юу гомдлолтой байна гэд. Яасан гэсэн чинь надад ер нь нхийг ажиллаалгаа. Би ч өөрөөсөө нууцт бүх мэдээлэл нийлвэн штэ гэд тэгж чам. Тэгэхээр энэ бас харьцангуй бодиттой байнгаа болоо гэж бодож байгаа юм л да. Манх өөрөө нууцх хэстэй юмудаа нууцлдаг. Тэгэхээр ер нь иргэд хаанаас мэдээлэл авдаг вэ гэдэг асуудал байдаг. Иргэд зөвхөн харилцаа холбоо зохицуулах хороо гэхгээр бүх төвшөнд ямар нэг болон олон мэдээлэл авдаг. Хамгийн ойр байдаг нь бол одоо ихтэй сургууль, иргэд босдлын сургууль гэдэг нь иргэдэд хамгийн их мэдээлэл өгдөг, хамгийн ойр мэдээлэлд нь ойр байдаг юм шигтэй. Тэгэхээр зөвхөн харилцаа холбоо зохицуулах хорооны үйл ажиллагаа нь бид нэгэд найдаад зөвхөн тэр ганцаар нь ажиллаулж болохгүй л дээ. Тэгэхээр одоо сургалтаар дамжуулаад сургалт боловсрол болох тэр үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагуудад дамжуулаад энэ ажлыг хийх хэрэгтэй болчих юм л да. Бүр 10 жилийн сурагч байхаас нахуулаад за мэдээллийн айлгуулагч ийм чухал юм шүү. Одоо та хаана юу хэзээ хинтээ юу хийж явж байгаа олон нийтэд илгээж болохгүй гэдэг ч юм. Тэр мэдээлэл ингээд бүр багаас нь олоод хэлсэн болчих юм л да. Эцэгчүүдийн хувьд өөрснөө тэр төрлийн мэдээлэл байхгүй учраас хүүхдүүдэд тэгж болохгүй ингэжлэхгүй юм хэлж мэддэггүй болчихдог. Тэгэхээр нэгдүгээр багш нар нам сайн хэлэх хэрэгтэй байна. Багш нар тэгэхээр өөрснөө бас боловсралтай энэ төрлийн мэдлэг мэдээлэлтэй олох хэрэгтэй болчих чана. Энэ үлсэхөн нөгөө хэсэг байгууллагын асуудал ш ер нь Монгол улсын нэг боловсралтын асуудал ч юм бол кибер гэмтрийн хууль эрх зүйн талаас нэг томч мэдээлэл болох хэрэгтэй. Та бол сүүлд ном гаргасан шүү дээ. Кибер гэмтрийг шүүхэд хянан шийдүүлэх гэдэг. Одоо би зүгэл жишээ болгож асууя л да танаас. Одоо юу гэдгийг манай Монгол улсын одоо нэг онц чухал объект стратегийн чухал холбогдлоо мэдээллийг ямар нэгэн улс орны одоо юу гэдгийг санаатаа гарч юм уу санаагүй ч юм уу хүн ч юм уу эрин ч юм уу тухайн алб хилцэн ингэ даваа задлаад олон улсад гаргаад болохгүй юм тийм тараачлаа. Тэр нь эргээгээд монголчуудад эдийн засгийн гүн хөгжлөлтөө ч юм уу ямар нэгэн байдлаар сөрөгдөлтөө болчлоо. Энийг тэгвэл одоо бид нэр хууль эрх зүйн яаж шийдвэрлэв тийм. Кибер гэмт хэрэгтэй тэмцэх чиг өөрөө ерөөдөө
цагдаагийн байгууллага прокурор шүүхэд байгаа. За шүүхийн хувьд ерөөдөө нэг 15 онд байна уу. Шүүх ерхээ зөвлөлөөс нэг шүүхтэй зориулсан сургалт явагдав. Тэр үр нь кибер гемтер гэдэг хичээлд тусдаа оруулаад. За кибер гемтер гэж байд юм байна. Ийм онцгой юм гэдэг талаар баг хэмжээний сургалтууд бол орсон. Прокурорын бас сургалт болсон юм байна. Тэн дээр бол бас тодорхой хэмжээний сургалтууд орсон л да. Үрдэн байцагч нар өөрөө бас энэ чиглэл дээр хангалттай мэдээлэл байна уу гэдэг бас хэрэгцээ толчж байгаа. Өөрөлд за би кибер гемтер хохирч очлоо гэж цагдаа таньхад нөгөө цагдаа мань кибер гемтер гэж юу вэ гэдэг дээр бас хангалттай мэдээлэлтэй юу гэдэг асуулт. Монголын хувьд авд үзэх юм бол цагдаа ерхэн газрын кибер гемтертэй тэмцэлцгээд байна л да. Уучлаарай дасаг байсан бол одоо жоох өргөжөөд хилц олчоо та. Энэ өөр хөнгөч цөөхөн. Тэгээд нөгөө талаар Монголын хувьд нь кибер гемтергийн аюулгүй бүрэн ойлгоогтой холбоотой юм уу? Энэ хэрэг шалгаж мөрдөх хугацаа маш багтах таацсан. Өөрөөр нэгдүгээрт мэрэгжлийн хүмүүс үлддэг. Монголын цагдаа энэ хэрэг шалгаж хийдэг туршлага багтаа үед хэргийн мөрдөн шалгах хугацаа бага бол өөрөө маш асуудал болчихно. Дүнгийн шалгаал буруутныг олоод прокурор дамжуулаад шүүхт өгтөл шүүх хуралдаан дээр баг хэргийн хөөлц хугацаанд дуусчих юм л да. Тэр хөөлц хугацаа дуусна тохиолдолд одоо хэргийг шийдвэрлэх тухайн үед ял оноо бас боломжгүй болчихдог. Тэгэхээр бол энэ кибер гемтрийг мөрдөн шалгах хугацааг нэмэгдүүлэх шаардлага бол байгаа. Хоёрдугаар энэ хэргийг мөрдөн шалгадаг, хяналт тавьдаг, шүүн шийдвэрлэдэг хүмүүс босрал олох үйл ажиллагаа зайлшгүй болчихж байгаа. Тэгээ хуулийн зөвцүүлт нь сая ясарч болчихж байгаа. Тэг. Зөвцүүлт нь нэгдүгээр зөвцүүлтээ сайжруулах хэрэгтэй. Хоёрдугаар байгаль зөвцүүлтээ хэрэглэх чадварыг хөсөхөлдөгчтэй олохтуулах, олох нэмэгдүүлэх шаардлагатай болчихж байгаа. Монголчууд интернетийг ямар хэлбэрээр ашиглавал ямар салбартаа илүү ашиглавал бидний аж амьдрал, эдийн засаг, өсөлт хөгжил ямар энэ бүх зүйлээр нь яаж эргээр хүрэх юм бэ? За тэгэхээр монголчуудыг бас тодорхой насны үе шатаар нөхөн зүйтэй болоо гэж бодчих. А тохиолбол бага насны хүмүүсийн хувьд бол илүү хичээлтэйгээ холбоотой зүйлсийг интернетээр үзэх боломжтой болчихсон. Тухайлбал за интернетэд ийм үнгүү хичээлүүд байдаг л да. Одоо математикийн, биологийн, төвхийн гэдэг тэр хичээлүүдийг интернет үзэх тэр боломжтойг тодорхой байгууллагуудад олгоод эхэлсэн нээлттэй боловсрол гэж яригдсан л та. Тэгэхээр бага насныхны хувьд нээлттэй боловсролын нөөцөөс мэдээлэл олж авах зүйтэй байна. За оюутан залуучуудын хувьд бол интернет дээр одоо бас мөн үнгүү хичээлүүд бас байж байгаа. Тэрийг олж ашиглах нь зүйтэй байна. Онлайн курсууд байж байгаа. Дэлхийн нийтэд одоо яг адил тавигдж байгаа мэдээлэл олж аваад ижил төвшөнд явах хэрэгтэй байна тийм ээ. Бусад насныхан нэг тавад үзэх юм бол мөн одоо оюуны тэр хэрэгцээг хангах тодорхой мэдээлэл олж авах, бусдад одоо зөв мэдээлэл түгээх тэр талаар интернетийг бас хэрэглэх зүйтэй болж байна. Магадгүй нөгөөтлөр одоо нэг нь болохгүй бүтэхгүй байгаа зүйлээ илсрэх интернетээр дамжуулж үзэл болоо илэрхийлэх шударга байдлыг шатахтаа шаардах байдлаар хэрэгжилж болж байна. Мөн ахмад насны хүмүүсийн хувьд авч үзэх юм бол за мөн ачц гэх мэт багчуудаа хэрэгтэй мэдээлэл нь олж үзүүлэх бас нөгөө талаар ахмад үеийн туршлагаа мэдээлэл авах үүрэгтэй мэдээлэл олж авах туршлагаа бас босоо залгуулж туваалцах гэх мэтлэн тийм байдлаар ашиглах нь зөвтэй байна л да. Илүү монголчуудын хувьд бол өөрийгөө мэдлэгтэй болгох, хүчтэй болгох тэр байдлаар интернетийг ашиглах шаардлага байна. За тэгээ өнөөдөр цаг цаваа гаргаж биднэрт өөрийнхөө мэддэг судалсан ажлынхаа мэдээллээс үзэгчтэй бол над хүргэсэн таны маш их баярлалаа. Таны судалгааны ажлаа амжилт хүсье. Маш их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.